За, Гарбоны раунд эхэлсэн. За, Blue Sky багийнхан CT талаас эхэлж байгаа юм байна. Levision баг өөрсдийн бэклсэн map дээр давуугаа аваа эхэлж байгаа юм байна T талаасаа. За, шууд лоббигоор 3. За, шууд томын үүдний дээр ариг гарцсан. Кёгс гадуур авж байгаа. Гадуур утсан гэсэн таан дээр томын үүдний дээр байсан аригийг бариад авчлаа. 5 эсрэг 4 болгосон. За, Азаараа нэг л А руугаа тоглох нь те. Шарын дээр нэг байгаад байгаа. Сайтны ард нэг хүн баг, хайв нэг хүн байгаад байгаа. За, шууд тоглосон. Чин Томын үүднээс Кёгст байлдаад байгаа. За, Ислам ороод сайтанд хоёрыг унгаасан. Таан дээр ороод хоёрыг унгаасан бол Винчадо таан дээр трейд навж байгаа. За, хайвангийн үнийг сонсцсон. 2 эсрэг 2. За, Кёгст эндээс хүн барьж авах уу? Авахгүй бол нэлээд хийцүүдэх гээд байна. 2 эсрэг 2. Винченцо Кёгст хоёр уулаан. За, хүлээцэн бомб дарахыг хүлээгээд байна. Гэсэн Винченцо Кёгстыг дарчлаа. 2 эсрэг 1 хавингийн хүн гэдгийг мэдээд байгаа. За, одоо хоёулаа зэрэг пиклээд Южүзү эндээс маш сайн буудлыг хийж раундыг авах хэрэгтэй байна да. За, Ислам Винченцо хоёр бол яа илүү үйл хийхгүй амьдраад байна. Хайраа. За, суумгуулс. За, Ислам сайта дээр зуухтаагаад байгаа. Өстө үр дүнтэй арга. Гурван хичмэд амсан Ислам зуухтаж зуухж байгаа. Дэргэж хараад Үчүүзү кисийг дарснаар Гарбуны раундаа Левисэн багийнхаа авч байна. Үүнхээр ухаантай байлаа Ислам сая. За, ингэснээр өөрсдийн пиклсэн нүк мап дээр Гарбуны раунд авч эхлүүлж байна. Левисэн багийнхан. Өөдөөс нь Blue Sky-ийнхан 3 дийг л 1 P250 нэг дуваал гаргачих. За, гадуураа отаал гадуураа тоглох нь те. За, Томын үүдий дээр ариг гарцсан байгаа. За, Эзэнгүүгийн зүүн талын хаалган дээр хоёр тоглогч байгаад байгаа. За, City Vent руу нэг орсныг мэдсэн. City биш, Vent руу нэг орсон. Таан дээр гадаа Винченцог дарчлаа. Саарл контейнерын ард таан дээр хоёрыг бариад авсан. Ислам сүүзэг бариад авсан. 3 эсрэг 3 болцлоо. За, доош ороо явцсан. Беру нэгтэйгээс орж байгаа юм байна. За, Ислам гадаа. За, Вент дээр хоёр тоглогч бомбо плант хийчихэж байгаа. За, хоёртоогоос нэг нэгтэйгээс нэг тоглож орох юм байна. За, цонхноос нэг гэсэн Кёгс Исламыг бариад авсан. Таан дээр бүрээд амрыг бариад авчлаа. За, Бек бай таан дэрийг барьж Үжүүзү гис таан дэрийг авснаар Бекийг авснаар 5 2 дигэлтэй раунда Blue Sky багийнхаа авчлаа. За, гадуур зүгээр таан дээр сүрүүл айчлаа. Ингэснээр раундын харьцаа 1-1 болж байна. Левишн багийнхан Экорхос өөр аргагүй. Blue Sky багийнхан өөрсдөө пул бай хийн. За, энэ раунд ч Blue Sky багт очих нь ойлгомжтой байх. Тэгэх Левишн багийнхан удаан тоглоо буу унгана гэж үзвэл яадаг юм бол доо. За, яг л дефолт авалтаар авцсан байна Левишн баг Blue Sky багийнхан. Ага 2, гадуур 1, Майнд 2 юм уу? А, гадуур 2, таан дээр Исламыг гадуур унгаасан. Яг таймгийн дараа гараад ирсэн боловч бүүн үнэхээр жуллаа. Винченцо ариг 2 1-1-ийг дарцсан. 3 эсрэг 3. Бек байна. Бек баныг үжүүзэг гис унгаасан. Таан дээр Винченцог унгааснаар ариг ганцаараа дигэлтэй 3 эсрэг 1 класс нөхцөлж байна. Дигэлтэй авах үнэхээр хэцүү байх. За, нэгтгэх нь 1 эсрэг 2 ариг өөрөө уулаацсан 30 HP түн. Бомб нь Агийн сайтанд орж ирээ унчаад байгаа штэ. За, шарын дээр байсан Үжүүзүг гис барьж явснаар раундын харьцааг 2-1 болгож байна. За, хоёр дахь мапын дөрөв дэх раунд эхлэх гэж байна. За, одоогийн байдлаар Левишн багаас 4 парагаар Ислам төргүүлж байгаа бол Blue Sky багаас 8 frag-тай Thunder серверийг тэргүүлж байна. Гадуура 2, Mind-а нэг, Ага 2 авч байгаа. За Mind руу нэлээд aggressive тоглохыг шийдсэн. Mind ганцхан байгаад байгаа. Шарын дээр байгаа хүн Бэкийг барьж авахгүй авсан гэсэн цаа сүү зүү аргийг smoke-оор нэвтлээ алчиж байна. Admin room-нээс up-ын тусламж ирсэн Mind дээр. За Mind-аас буцаж байгаа юм байна. 5 эсрэг 3 хизүүдсэн. Юм хийхгүй бол болохоо байсан. За Ислам сүү зүг бариад авсан. Үжүү зүг бүрээд амраг бариад авсан бол Терапит Винчензог барьж аваад Терапит дахиад Исламыг барьж авснаар 3 раунд ярьцаа 3 3-1 болгож байна. За Льюшин баг шууд tactical timeout авсан. Хам За Nuke map-ийн 5 дахь раунд явж байна. За 5 техник хийсэн гүйдэг раунд явах хүн дээ. Льюисэн багаас шарын дээр байгаа хүнийг барьж авсан. Сайтны ард нэг хүн байгаад байгаа. Өөрийн дээр нэг хүн байгаасан. Өөрийн дээр хүнийг бүрээд амраад терапевтик бариад авсан. Терапевт хоёрыг унаад алаад өгсөн. Томын үүднээс Thunder бомб плат хийжсэн чинь smoke нэвтлээд Бэкийг алаа ичлаа гэсэн. Кёгс нээ дээр бүрээд амраг алаа ицсэн. 2 эсрэг 1 Ислам clutch төгсөлүүлсэн. Өмнөх map дээр Ислам 3 эсрэг 1 аимшигтай clutch авсан. Дахиад авч чадах нь уу? Сүүзү Кёгост бомбыг барьсан. За хойноос нь Кёгост хойноос гараад ирсэн. Йоо! Ислам ямар амар буудчихваа. Үнэхээр амар раундыг багтаа аваад өглөө 5-80 раунд байсан. Үнэхээр амар буудлаа сая нэрээ. Энэ Ислам гэдэг хүүхэд нэрээ үнэхээр мундаг хүүхэд байна. Үнэхээр аимшигтай буудаж 3 эсрэг 1 авлаа сая. Шууд араас нь багийнхаа тактикийг ирсэн. Левисэн багийнхан маш хэрэгтэй раундыг Ислам авч өгсөн. За за тийгээс л Левисэн багийнхан тарсан. Винчензо нэлээд буруу үйл хийж нь smoke-оор буудаад Тулгаад утцсан байна Майнда, Сүүзүү. За, Айрыг Терапит хоёр яг л нэг нэг нэгэ бариад байна та. За, уулан дээр байгаа хүнийг Терапит сонсож импо өгсөн. Терапит Айрыг хоёр яг л нэг нэг нэгэ бариад байна. Айрыг Азар нээсэн. Айрыг Азарын хаалга нэвтлээ терапитыг бариад авчлаа. 5 9 зүрх болгосон. Азараа томын үдэ утсан. Айрыг өөрөө уулаацсан 5 9 4 Винчензо Майндын үнийг удсан Сүүзүү. Сүүзүү унгаацсан. Кёгс нүдээс хоёр нэг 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 хүнийг барьснаар 3 9 3 болсон. Таандэр ув улаан Майнд хөнгүү гэдгийг мэдж байгаа. Майндаараа тоглосон, Винчензо доошоо тоглосон, Б рүү явсан. Б дээр одоохондоо хүн байхгүй байгаа. 3 9 3. Бэг банд бомбо дефолтын ард. Бомбо пеклээд энэ за бомбо плант хийж гин. Кёгс шууд смокер гараад ирсэн боловч Даач Кёгс бариад авлаа. Смокер шүү гараад ирсэн нь. За Винчензо хоёртод нуугдаад байгаа фейклсэн. Уунагаас Винчензог үжүцү кейс барьж авснаар 4-2 болгож байна раунд харьцааг. Левишн багийнхан мөнгөтэй дараагийн раунд байлна. За, Левишн багийнхан utility нэлээ муутай л гарч ийн тулгаж баялаад. Энэ раундыг алдвал бараг л дараагийн раунд эко орох юм байна да. За, Айрыг хүнээсээ бомб авч ийн гэсэн. Ислам шүү гадуур таандрыг унгаачж ийн. Хёгст гадуураа анхаарсан. Шарын дээр нэг, томын үүд нэг, өөрийн дээр нэг байна. Агийн хамгаалт бол нилээ чанга харагдаж байна. Терапит аргийг унгаасан. Бомб нь азарын үүдэнд унцлаа. Бэг сая шот алдснаар Кёгс баригдаж байна. Бүрээ дамраа цаана лоббидо гэсэн терапит өөрийгөө утаад өглөө. Гэсэн терапит смоко нэвтэлж алхаа бүрээ дамрыг бариад авсан гэсэн Ислам нөө скоптой терапитыг унгаасан 4 эсрэг 2 гэсэн Винчензо сүүзүг барьснаар 2 эсрэг 2 болж байна. Азараа нэг дайрсан уунгаасан 2 эсрэг 1 гэсэн унгааснаар раундын харьцааг Кёгст 5-2 болгож байна. Льюисэн багийн дайралт нэг л болж өгөхгүй байна да. Серверийн топ фрагераар Ислам 10 киллтэй, түүний араас Тандер 9 киллтэй, араас нь Кёгст 8 киллтэй тус тус тэргүүлж байна. Майнда нэг аваад Ага 3 гадуур нэг аваад байгаа. Кёгс томын үднээс аптай Терапит Винчензог унгаасан. Ариг эзэнгүүгийн эзэнгүүд байсан Таандрыг дарчлаа. Зөрүүлээд томын үднээс Кёгст аргийг унгаасан. Шот алдсан гэсэн 5-7-ээр гаргаад тарихтаа бүрээ дамраг алаа ичлээ. За ингэсээр раунд ярьцаа 6-2 болж байна. За, нүк map-ийн 9 9 дэх раунд явж байна. Үүжүзүг шууд айргийг шууд opening frame-аар унгаас нь 5 эсрэг 4 шарт нилээд болоод ирсэн байгаа. Бүрээ дамраа шууд терапевт гэсэн Үүжүзүг кейс дахиад 2 дахь frame оруулсан. Үүжүзүг кейсийг Үүжүзүг кейсийн 3 дахь frame 4 эсрэг 2 болгосон. За, Винчензо Азар дээрээ тулцсан. Бэк байна лобби доо. Бэк бол сүүзэг унгаасаар 3-ын эсрэг 2 болгож байна. Винченцо эндээс юу хийх вэ? За азар нэгэн ойрхон баг бол ямар ч байсан мэдсэн хаажураас гарсан уусч үжүүзэг. За техникийн асуудал шийдэгдсэн. За одоо Луплопын 10 дахь раунд эхэлж байна. За өмнөх раундыг Blue Sky багийн авсан байгаа. За айл ал багийн pool buy раунд. Энэ раунд их чухал та. За А3 хамгаалаад байгаа Blue Sky багийнхан. Mind-ны гадуур нэг аваад байгаа. За Лобито жоох удаан тоглохыг шийдсэн байна. Левисэн багийнхан. За Mind 2 авч байгаа юм байна энэ удаа. Аа 2 гадуур ана гэсэн таан дээр гадуур исламыг бариад авчлаа. Винченцо Mind руугаа pick лэх ап бариад байгаа гэсэн Кёгст Винченцог бариад авчлаа. 5 эсрэг 3 болгосон. Кёгстийн барьсан газар л бол ариг яваад байна да. Ариг яг л барьсан газар нь гарлаа да. 5 эсрэг хоёрлсон аргийн 2 frag орж ирсэн. Биш аргийн гинэ Кёгстийн 2 frag орж ирсэн. Бүрээд Бүрээд амраа 2 савц. За сая хальт гацаа орж ирлээ. За бүрээд амраа 2хон HP-тэй цаанаас апын бодол алдаад байгаа. Энд оо бүрээд амраа 2хон HP-тэй сүү зүг унгаачлаа. 2хон HP-тэй гэсэн 60 HP-тэй байсан юм байна. За Кёгст админ рүүмээс ап татаад байгаа маа энэ да. За энд ч ер нь сейвлэх юм дээ. За сайн байцгаана үзэгчдээ. За техникийн саатлаа шийдчихэд ороод ирлээ. За тоглолтын 11 дахь раунд шууд хутны раунд орж иж байгаа юм байна. За Винченцо шууд сүү зүг унгасан. Цаанд Кёгс Исламыг унгасан. Ариг цаанд Кёгсыг унгахчлаа. За админ өмнөөс танд орж ирээд бүрээд амрыг унгасан. За 3 эсрэг 3. За нэгтэйгээс Терапит ороод ирсэн. Терапит Бекийг унгасан. Бомбыг барьсан бэ тэр. Үжүжүкис Винченцог унгахснаар 2 эсрэг нэг үлдсэн Ариг ганцаараа Технайтай. За Ариг унснаар 9-2 болж байна раундын харьцаа. За эхний үеийн сүүлчийн раунд байгаа. Энэний дараа байраа солино. За айл ал талаасаа pool buy-тай. За Левиш багийнхаа энэ раундыг заавал авч ирэх хэрэгтэй байна. Энэ раундыг авахгүй бол ер нь тасарчлаа 12-оор. За ариг гадаа Тандрыг унасан бол Үжүцүкис Винчензог Фредлер бариад өгч байгаа юм байна. За Терапит Бекийг унасан бомб нь Азарын үүдэнд унчлаа. Ислам орж ирээд смокер алхаад Терапит Кёгст хоёрыг хойноос бариад авлаа. 3 эсрэг нэг үлдлээ. Сүү зүү ганцаараа А-гийн сайтыг эзэлсэн. За ер нь хайв ирнэ гэдгийг мэдээд бүрээд амраа бариад байгаа даа да. За ингээд сүү зүүн унснаар эхний үе 9-3-аар байраа сольж байна. Хэсэг хугацааны дараа уулзъя. Одоо энэ дэр нөө юунууд. За гарбууны раунд явах гэж байна. За Левишн баг барихын тулд энэ гарбууны раундыг заавалч авах хэрэгтэй байна. Тэд уул нь өөрийнхөө пикселсэн map дээр тоглож байгаа. Харамсалтай нь 9-3-аар байраа сольсон. За гарбууны раунд. За Аага Mind 2 Аага 2 авч байгаа юм байна. Гадуур нэг. За Mind гүгээд орж ирсэн Blue Sky-хан Ариг Ариг эндээс дөрийг унгаасан ямар амар бодолтой Ариг Эйс хайгаа явсан. Эйс хайгаа явсан. Кёгс дагч Эйс нь Кёгс хоёрыг барьсан. Ариг ямар аимшигтай дөрөв даралт вэ? За ингэснээр Льюисэн багийнхан раундын харьцааг 9-4 болгож гарбууны раунд авч байна. Серверийн топ fragger Juju Keys 16 fragger тэргүүлж явж байна. Түүний хойноос Kyogst, Kyogst 17 fragтай. Juju Keys 16 fragтай тэргүүлж байна. За, default авалт авсан. Гадуур 3 тоглолт гүйцэн. Сонсоод байгаа том үүднээс Ислам Жүзү кисэг унагсан. Дахиад нэг гадуур нэг хүн MP авсан. Томын үүдний дээр нэг хүн байгаад байгаа. Энэ гадуураа олон байгаад байгаа. Эзэнгүү рүү нэг тоглогч, Эзэнгүүгийн үүдэнд нэг тоглогч байгаад байна. Таандар тойроод өөрийн дэшээ гадуур өгссөн. Ислам Кёгистыг барьж авсан. Бек гарч ирээд сүүзүг барьж авсан. Таандар энэ чи хулгай их гээл энэ да. Таандар дааж буунд голок байж таарлаа. За, Бүрэ дамраа уу улаан гэсэн эзэнгүүгээс Винченцо гарч ирээ терапевтик унахсан. Таандар энэ чи аргийг унахсан хоёр тархитаад. За, импон тодорхой 4 эсрэг нэг үлдсэн. Энэ раунд Левишн багт очих нь тодорхой. За, ингэснээр раундын харьцааг Левишн багийнхан 9-5 болгож байна. За, одоо хамгийн чухал раунд айл аль талын pool buy раунд орж ирнэ. А хэрвээ Левишн баг энэ раундыг авах юм бол ер нь барих боломж нь жоохон нэмэгдэнэ. За, тоглолтын 16 дахь раунд, 15 дахь раунд. За, Ислам бол гадуура томын үүдээ үүднээсээ гадуурхаа харж тоглоод байгаа юм байна. За, Mind 3 авч гин. Аага хайцсан байна. Томын үүднээсээ аага авч байгаа юм. За, гадуур утаа хийсэн. Эзэнгүүр рүү гүүх гээл энэ да. За, уул нэг тоглогч байгаа, бууцсан байна. За, shift-лээд орсон. Терапевт Исламыг унахсан гадаа. За, тэгээд тэр чүгээрээ хөлийн чимээ дуургаад. Жүзү Кис тэр онд Бекийг унахчлаа. За, ариг шүү Майндасаа шахаад явсан. 5 эсрэг 2. Винчензо доош орсон. За, Таандар цаана аригийг унахчлаа. 5 эсрэг 1 үлдчихлээ. За, Винчензо эндээс юу хийж чадах вэ? Винчензо эхнийх нь за trade-ийг хийснээр раундын харьцаа 15 болж байна. За, ингэснээр мөнгөний асуудалд орж байгаа. За, тулгаад байлсан. За, тоглолтын 16 дахь раунд. За, гадуураа тоглох тоглоно гэж шийдсэн байна дээр. Blue Sky-ийн гадуур утаа оруулсан. Ариг скоптер сүү зүг тархитад алчлаа. Кёгс зөрүүлээд Исламыг барьчлаа. Кёгст гүйж орж ирээд дахиад аргийг барьсан. Кёгстийн 2 frag. Бек томын үднээсээ ер нь томын үднүүдээ туллаа. Трабит Бекийг барьж явснаар 4 эсрэг 2 үлдлээ. За, Бүрэ дамраа эндээс юу их вэ? За, өөрийгөө бариад өгсөн Бүрэ дамраа нэгийг савуулаад өөрөө унлаа. Винчензо дахиад ганцаараа Вентер өгсөн. Явъя гэж байгаа юм байна. Буугаас эвлэхгүй. За, шарын хүнийг харсангүй. Шарын хүн. Шарын хүн. За, Ситийн винтнээс гарч ирж Жүзүкис унгааснаар раундын харьцаа 11-5 болж байна. За, шууд tactical time авах, time out авахгүй шууд явъя гэж байна. За, Левишн багийнхан Force тулгаад за 4 MP9 157 гарч ирсэн байна. За, гадуураа утаа хийсэн, дахиад гадуурхаа хайцсан Левишн багийн хувьд. За, Майндаас 3 дайрчиж байгаа юм байна. Лоббигоо эзэлсэн. Винчензо сүүзүг бариад авсан. Ариг хинчээ таандартай дүүлдээд байгаа. Таандар буулан дурт дээрээс нь ариг бариад авсан таандрыг. За, ариг шүү гадуураа өргөжлүүлээд дүүл хагаа явсан. Терапевт Агийн сайтанд алхаад яваад байгаа. Жүзүкис Азар барьж байгаа дундаас Жүүзүкис дахиад эргийг бариад авцсан. 3 эсрэг 2 Бек Винченцо 2 үлдсэн. Терабит Бекийг бариад авлаа. 3 эсрэг 1 Винченцо дахиад ганцаараа. За сейвли гэж үзэж байгаа юм байна да. Ninja Box нөр орсон. За тэнд Жүүзүки сайгаа яваад байгаа. T base рүү. Кёгст 19 frag-тай. Жүүзүкис 20 frag-тай. Серверийг тэргүүлж байна. За хайгаа яваад байгаа. За агийн сайтаа зэвэрлээд бомб плант хийсэн. Венчензо энэ дээр сейвлж байгаа юм байна. За энэ Levision багийн ариг гэх түүхт 6 дугаар анги тэгээд 2700 элотой 6 дугаар анги мөртлөө 13 наснд 2700 орно гэдэг бол ер нь нэлээд хэцүү. Цаашаа ер нь өсөн дэвжих бүрэн боломжтой хүүхэд. За тэгээд энэ Levision багийн бас энэ Vincenzo бас их дажгүй бодолтой хүүхэд байсан. За Blue Sky багаас match point-ыг авсан 12-5. За Blue Sky багаас гэх юм бол энэ Kyogist гэдэг энэ хүүхэд бас face darf-тай. Бас нас байгаа, цаашаа хөгжин дэвжих бүрэн боломжтой. А энэ Jujutsu Kaisen бас бас сайн бодолтой, момент өндөртэй хүүхэд байгаа. За Баийн хувьд за 5 АК гараад ирсэн Blue Sky-аас гадуура тоглож байгаа юм байна. Jujutsu Kaisen Исламыг бариад авсан. City event нэвтлээд буудаад байгаа. Бүрээ дамраа Тандрыг барьсан. Кёгост орж ирээ. Бэкийг бариад авчлаа. Кёгост дахиад бүрээ дамрыг бариад явсан. Винченцо дахиад ганцаараа 4-1. За ингэснээр Сайшан 1-р сургуулийн пикэлсэн Nuke map-ыг Сайшан сумын үгүй Дорногов аймгийн сайн Замун үд сумын 1-р сургууль авж байгаа юм байна. За ингэснээр Nuke map Blue Sky багийнх болж байна. За дараагийн map Cider map-аар Mirage гарч байгаа. Mirage дээр уулзцгаая.